Сайн байна уу? Өнөөдөр миний ярьж байгаа кино бол 23 онд гарч байсан Million Miles Away гэдэг нэртэй Америкийн драм киноо. Энэхүү кинонд маш хэцүү замыг туулж өөрийн мөрөөдөлтөд хүрсэн Хосе Эрнандес гэх сансрын нисгчийн тухай өгүүлэх юм. За тэгээ лайка дараад бүгдрээ шууд кинолог орцгоё. Тэгэхээр кино маань 1970 оны ихэнх үеийн үйл явдлаар эхлэх бөгөөд киноны гол дүр болох Хосе Эрнандес гэх хүү аав ээж ах дүү нарын хамт Америк цагаат шар амьдардаг. Түүний гэр бол маш ядуу байсан тул ихэнх мексичүүдийн адил амьдралаа дэвшлүүлэхээр ногооны талбайд ажиллах болжээ. Харин нэг өдөр Хосеийн гэр бүл ажил олж хийхээр өөр газар руу нүүж, тэд ус үзмийн талбайд ажиллахаар ажилчдын баримт түр амьдрахаар болдог. Тухайн цаг үед Америк улс цагаачдыг ихээр ажилуулж байсан тул Хосеигийн аав ээж хоёр хангалттай мөнгө хөрөмтлүүлж өөрсдийн гэсэн байшингаа худалдаж авна гэж найдаж байлаа. Хичээлийн өдөр хаттай ян Хосеиг буцаж ирсэнд нь баярлан, өдөр математикийн хичээлийн үеэр ангийнхын хүүхдүүд Хосеиг тоогоо буруу утсанд нь шоолж инээн, багш нь тэднээс дахин нэг асуулт асуухад Бето гихүү ангид орж ирэв. Хосеигийн үеэл Бето ажил хийж байгаа түнд хэлэн, мараш үрээр Хосеийн гэр бүл ажилтаа гарахаар хувцас өмсөн, тэд мексичүүдтэй хамт өдөржингөө усан үзмийн талбайд ажилладаг. Хосе амралтын өдрүүдээр гэр бүлдээ туслан өдөр хоног өнгөрсөөр, тэрээ усан үзэм зөөх үедээ дахиж ажил хийж чадахгүй гэж бухимдаж эхэлнэ. Түүний хэлснийг сонсон аав нь хүүгээ тайвшруулан, ажил хийж байж гэр бүлээрээ сайхан амьдрах болно гэдгийг тайлбарлав. Удалгүй салуудаар ямар ч ажил сэтгэлээ зориулах хэрэгтэй хэмээн хүүдээ зааж зөвлөн, ажил дууссаны дараа тэд буцаж гэр лүгөө явдаг. Ийхүү өдөр хоног өнгөрсөөр Хосе ядарсандаа хичээл дээр унтаж, түүний үеэл мөн адил хэсэг дуу хийсэн байлаа. Хичээлийн дараа тэрээр багшаасаа оддын талаар асуухад, багш нь түүнийг хариултаа өөрөө олохыг хүсэн. Нэгэн өдөр Хосе ах дүү нартайгаа хамт анх удаа сансрын хөлөг онгоц хөөрхүүлж явдлыг зурагтаар үзэн, тэрээр сансрын нисч болохыг мөрөөдөх болжээ. Хэд өдрийн дараа Хосеийн гэр бүлийг өөр газар руу нүүх гэхэд ангийнх нь багш нь аав ээжтэй нуулзсан хүүхдүүдийнх нь боловсролд санаа зовж байгаа хэлэн Хосеийг сургуулаас нь гарахгүй байхыг гуйдаг. Харин салуудаар ажил хаана олдож байна, би тийшээ нүүх болно гэж байшингийн мөнгө олохын тулд гэр бүлээр ажиллах ёстой гэдгийг тайлбарлав. Удалгүй хаттай явна гарч явах үед Хосе багштай сасад нисч үе зурсан зургаа өгөн багш нь гэрийн даалгаврын үзэн хинч чиний мөрөөдлийг зогсож чадахгүй гэж Хосе дурмыг хэлнэ. Өдөр нь салуудор явхаасаа өмнө багшийнхны хэлсэн үгийг санаж, их нэртэйгээ ярилцсны үр дүнд байшингаас илүү хүүхдүүдийнхэн боловсролд анхаарахыг шийддэг. Тухайн өдрөөс хойш хэдэн жил өнгөрч, 1984 онд Хосе цахилгааны инженерээр их сургуулийн амжилттай төгсөж, 1985 онд тэр мөрөөдлийнх ажилд орохоор NASA-г ажлын анкет бүгэлсүр байлаа. Гэхдээ Хосе NASA тэнцэж чадалгүй 1990 онд өөр газарт ажилд орж, эхний өдрөөс эхлэн түн шинэ ажил нь огт таалагдахгүй байв. Тэр өрөө хүлээж авах үед санал нэвтрэхээ, мөн гэрлэн шатхаас гадна ресеш эмхтэй түүний шинээр ажилд орсон цэвэрлэгч гэж бодон бүх өрөөний төлхөрийг өгдөг. Хосе гайхсан арцаар өөрийн инженер гэдгээ тайлбарлах гэхэд эмхтэй түүний сонслогүй уцаар ирж эхлэнэ. Оройн Хосе ногооны талбайд ажиллаж буй Бето Уилтэйгээ уулзсан Лауренс Ливерморын үндэсний лабораторид ажил орсноо хэлэн ажлынхаа тухай түн тайлбарлана. Тэр хоёр баянхаа дурсамжаа ярилцсан Бето Хосег ажилтаа уусанд нь баярлах бөгөөд Хосе явахаас өмнө хэдэн цаг ногооны талбайд ажиллан үйлдэл тусалдаг. Мараш өрөөнд дарган түнд чухал ажил даалган, Хосе NASA-аас ирсэн цахиг шалгахад тэд өмнөхтэй айдал түн таталцсан хариу илгээсэн байлаа. Хосегийн гэрт ээж нь хүүгээ хүнтэй суух хэрэгтэйг сануулж, удалгүй тэрээр авто мэрэгчлэрээ ажиллаж икснээ хэлэн өөрөө нь бахархаж байгаа эсхийг асууна. Салуудар хүүгээ даруухан байх хэрэгтэйг сануулж, түүний их сурвалж сурахын тулд Мексид байх байшингаа зарсан гэж маш олон зүйл золиосноо тайлбарлав. Хосе бүгдийг нь мэднэ гэж дагж өглөхгүй байхыг хүсэж, тэр өдрийн үйл явдлаас олж авто бухимддаг. Хэдийгээр Хосе хэдуудаа татгалцсан хариу авсан ч огт бууж өгөлгүй NASA дурах ажлын анкетаа бүгэлсүүр, мараш өглөөнд түүний дарга хорт хавдрыг илрүүлэх төхөөрөмж бүтээх ажлаа танилцуулан, ажил тарсны дараа Хосе Уилтэйгээ хамт машины зах руу очин тэрээ хууч машинаа сайжруулахаар шийднэ. Хосе гэрээ ихээр борлуулалтын менежертэй нуулзан, хэд хоногийн өмнө эмэгтэй ноны талбай тарснаа хэлэхэд адил авто тусч байснаа тайлбарлан түн шинэ машиных нь түлхүүрээ өгдөг. Хосе эмэгтэйтэй танилцсан түүний болзоонд дүрж, тэр адилын хэлснээр хамгийн түрүүнд автоо танилцахаар болов. Мараш өрөөнд Хосе адилын гэрт очин ах нарт нь ямар ажил хийдэг, хүмүүс ханаас ирснээ хэлэх үед адилыг аав гаднаас орж ирнэ. Аав нь түүнээс хэдэн зүйл асуун Хосег инженер гэдгийг нь мэдсний дараа түүнийг өөрхөн зөвшөөрлөөр охинтой нь болцох ёстойг тайлбарлана.
Орой олны дараа Аделе Хосыг гэр бүлд нь таалагдсныг хэлэн удахгүй цаамлаж түүнийг явахыг хүсв. Марааш өдөр нь Хосы ажлын тайлан Канадад хүйдэ нэг зүйл буруу байгааг мэдэн тэрээр дарагдаа энэ талаар хэлэх гээд дараа нь завгүй байна гэж түүнийг тоодоггүй. Хосы яран эмгэгтэй өгсөн түлхүүрээр лабораторийн өрөө рүү орон ажилчдыг гаргасан тооцоолыг сайтар шалгаж төрөмжийн алдах засах үед дараа нь түүнийг инжүүж байгааг асуудаг. Хосы тэдэнд ресеш эмгэгтэй өөрт нь бүх өрөөний түлхүүрээ өгснийг хэлэн төхөөрөмжинд нэг алдаа гарсныг тайлбарлахад дараа нь ажилчдаа тухай алдааг шалгах үүрэг өгнө. Дараа нь Хосы эмгэгтэй дөрөгөө шинээр ажилд орсон инженер гэдгээ хэлэн түлхүүрийн буцааж өгөх бөгөөд оройн тэр хоёр өөрсдийн мөрөөдлөө ярилцсан Аделе тооцоолж өөрийн хоолны газар нээхийг хүсдэгэ түн тайлбарладаг. Түүнийг сонсох Хосы хоолны газарт нь хөрөнгө оруулах амлаж тэрээ хүүхд байхасаа сансыг нисч болно гэж мөрөөдөж ирснээ хэлнэ. You're serious? Yeah, no, it's stupid, I know, yeah. I didn't expect you to say that. Хосы үнийг тэнэг сонсогдож байгааг хэлэхэд Аделе мөрөөдлийн дэмжинд химээ хэрвээ боломж олдвол түүнтэй хамт сансар руу нисэн гэж тэр хоёр бие биедээ хайртайгаа илэрхийлв. Тухайдроос хойш хэдэн жилийн дараа Хосы Аделетэй хурмайхийн найз нөхөд гэр бүл хамаатнууд нь тэдний баярт мөчийг хуваалцдаг. Хосы тэр хоёр хамтдаа амьдран хоёр хүүхдээ эцэг болж тэр эхнэр хүүхдүүдэд харилсан цаа хугацаа өнгөрөх тусам одоогийн ажлаа илүү өршөвчтэйгээр хийсээр нэг өдөр дараа түүнтэй уулзсан хэдэн ажилчдаа Орос руу томилтор явуулах гэж байгаа хэлэн оройн Хосыг гэрте очиход эхнэр нь түүний нуусан захиануудыг олсон байлаа. Аделе нөхрөө NASA 6 удаа таталцсан арай авсныг мэдэн яад өрөөс нь нуусныг асуухад Хосы удахгүй хэлэх гэж байснаа тайлбарлан NASA-д орохын тулд чадах зүйлээ хийснээ хэлдэг. Нөхрөө энэ хэдэн жил зөвхөн энэ зүйлээрээс явж байсныг ойлгосон Аделе өөрийн хоолны газартаа болох мөрөөдлийг нь огт анхаарахгүй байгаад нь бухимдаж эхлэв. Удлуу Хосы үйлтэйгээ уулзсан эхнэр тэр хоёрын үл ойлгоцлоо ярихад бета түнд гэр бүлээс чухал зүйл байхгүй гэж буцаж гэрлүүгөө очин эхнэрээсээ уучлалт гуйх ёстойг сануулна. Хэсэг хугацааны дараа Хосы эхнэрээсээ уучлалтгүй өдөр бүр мөрөөдлийн талаар боддоо тайлбарлахад Аделе түүнийг ойлгон нөхрөө рүү бахархдаг гэдгээ хэлэн нэг асуултанд нь хариулж хэ өсдөг. Аделе Хосыг мөрөөдлөө биелүүлэхийн тулд яг юу хийснийг асууж түүнийг NASA-гийн нисэгчтэй ур чадвар суралцах ёстойг ойлгов. Scientists, engineers, really good ones too. Хосы өмнөхтэй айдал NASA-с таталцсан арай авдагч тэрээр мөрөөдлөө өрхөхийн тулд өөрийгөө дайжлах харуулж өдөр хоног хэдэн сар өнгөрсөөр Хосы гэр бүл ажлын хажуугаар NASA-д орохоор өөрийн ур чадвараа сайжруулсаар байлаа. Тэрээр усан цэлэх онгоц жолоодхоо суралцаж хэдийгээр Хосы маш олон удаа таталцсан арай авах боловч Аделе бууж өгч болохгүй гэж нөхрөө зоригжуулна. 1999 онд Хосы томилтоор 2 жил Оросд ажиллахаар болж тэрээр эхнэрлүүгээ залган охин тэр хоёрыг ямархуй гасуудаг. Аделе өрт нь санаа зовохгүй байхыг хүсэн хүүхдүүдээ өвөө эмээгээр нь харуулж байгаа хэлэн охин аавтай яриулна. Охиныхоо дууг сонсох Хосы эхнэрдээ хайртай гэж гэр бүлээ маш ихээр санаж байгаа хэлв. 2 жилийн дараа буюу 2001 онд Хосы NASA-гийн төв офис руу очин ажилд орохж ирснээ хэлэхэд Ноён Стерков түүний анкета Мэллери явуулсан эсэхийг асуудаг. Хосы эдүү удаа анкета явуулсан хэмээн түүнд өөрийн биеэр уулзахар ирснээ хэлэн өнгөрсөн 10 жилийн хугацаанд өөрийгөө сансыг нисч болоход бэлдэн сүүлийн 2 жил Оросд ажилласан гэж өөрийн ажилд авахыг гуйна. Ноён Стерков түүний тууштай байдлыг үнэлж анкетатай танилцсан амлан хэдэн өдрийн дараа Хосы гэр бүл хамаатнуудаараа хамгийн бага хүүхдийнхээ төрсөн өдрийн баярыг тэмдэглэнэ. Хосы бэт хоёрыг хүүхдүүдтэй тоглож байх үед шууд жимгтээ захиаг нь авчирч удалгүй Хосы захиаг нээж үзэн NASA тэнцээ араа авсандаа итгэж чадахгүй байлаа. Аделе тэр хоёр маш ихээр баярлан хамаатууд аавж нь хүүгээрээ бахархаж марааш нь Хосы гэр бүлэрээ NASA руу явахаас өмнө тэрээ Бетог өрт нь туслагт баярлж явдгаа хэлэн өөрхөн машиныг бэлгэлдэг. Бето үүний хариуд түнд өөрхөө гинжиг дурсхан шинэ ажилтнаа амжилт хүсэж удахгүй уулзгаа амлав. Марааш нь Хосы гэр бүлээ дагуулан ажлаас нь өгсөн шинэ байраа хүлээж авan эхний өдөр Хосы эрчүүчтэйгээр ажиллах хийн үржил өргөн дэмждэг эхнэртэй талархах бөгөөд хурлын танхимд Ноён Стерков шинэ эсгчдэд урам зориг өгч бид хүн багаараа амжилтанд хүрэх болно хэмээн тэднийг ухтаж авдаг. Дараа нь нисгч кейси тэднийг бэлдэн гэдгээ хэлэн өдөр нэмэгтээ нисгчдийн төсвийг шалгах бэлтгэлээ эхлүүлж хоёр дахь өдөр Хосы усан дор амьсгалаа тэмж чадлгүй тухайн бэлтгэлээ дуусгана. Удлгүй Хосы эхнэртэй оройтно гэдгээ хэлэн шүн түүний гэрте очиход хүн физикийн гэрээнд даалгаврт нь туслахыг гуйдаг. Хосы цахилгааны ууцнуудыг холбон гэрэлт бөмбөрцгийг асааж тэр унтахаас өмнө эхнэртэй хүнд бэлтгэлээс олж маш их ядарч байгааг хэлв. Түүнийг сонсоо Аделе нөхрөө хүүхдүүдтэй цаг гарах хэрэгтэй хэлэх тухай мөчөөд гинт Хосыг удас дуурч тэрээ таагүй мэдээ хүлээ авна. Түүний үйл Бето машины услаар нас барж Хос оршуулах ёсны оролцох үедээ үйлээ хүнд бодуулсан гэж бодож байгаа хэлэх бөгөөд удлгүй Бетогийн дүү Мариса Хосойтой уулзсан ахыхын төлөө сансарлуун нисгийг гуйдаг.
Асаа ахтай нүргэлсэн дурсамжаа ирэн Марисын гуйлтыг биелүүлэхэд амлаж, Требетогийн төлөө сансруу нисэх бэлтгэл үргэлжлүүлнэ. Нислэгөө ирэх гэнт хосыг олбоо ажиллахгүй болж, Тэр Стерковтой холбогдож чадлагүй өөр онгоцтой мөрөлдөгч хов. Үүний дараа Стерков түүнийг алдаа гаргасан гэж нислэгийн бэлтгэлд оролцуулахгүй байхаар шийдэн, Орой нисгэж Кэйси хосыг дахиж алдаа гаргаж болохгүйг сануулж, түүний асууснаар сансас дэлхийг хархан, үгээр хэлшгүй Европсын үзэсгэлэнтэй байсныг тайлбарлана. Кэйси удахгүй сансарлуу нисэх гэж байгаа хэлэн, түүний нисгэж болохын тулд өшөө илүү хичээх ёстой хэмээн, хосыг бэлтгэлдээ хамрагдсаар, нэг өдөр тэр багийнхан гишүүн бүс оролцсныг анзаарна. Хэдийгээр нисчээд өөрсдийн хүчээр уснаас гарах ёстой ч, хосыг залууг орхих хүсэлгүй бүсийг нь тайлж уснаас гарган, тэд багаараа усан дорх бэлтгэлээ амжилттай дуусгав. Марааш өглөө нь хосыг гүйх үедээ түрээслүүлэн гих бичтэй үл хөдлөх болж, эхнэртэй зориулж хоолны газар олгож ашиглахаар шийддэг. Хосыг адилхан мөрөдлийг биелүүлэхээр тэр хоёр Мексик хоолны газар нэ, тэр амралтын өдрөөр зөөгч хийж эхнэртэй туслана. Хосыг Кейсиг сансарлуу нисгэж байгааг зурагтаар үзэх үед, гинт тэдний хөлөг дэлбэрч, хосыг сандран юу болсныг мэдхээр тухайн газар руу явдаг. Тэр хөлөг сүрсэн газар ойролцоо очин нисгэжтийн нас барсныг олж мэднэ. Удлгүй Стерко яг юунаас болж хөлөг дэлбэрснийг тэдэнд тайлбарлан, насыг ажилчид ийм зүйл олсон тарамсаж байлаа. Тухайн үйл явдал хосыг хүн цохилд өгч, тэр сансад гарахдаа эргэлзэж байсан ч, Марисад хэлсэн амлалт мөн нисгэж болох мөрөөдөлтөд хөтлөгдөн огт буужих үстдэггүй. Хэдэн жилийн дараа түүний сансарт байгаа юм шиг бэлтгэл хийхэд, хөлгийн систем дуулдах боловч тэр хөлгийг амжилттай олбож чаддаг. Түүнийг харсан Стерко хосыг сайн ажилласан гэж түүнтэй ярилцахаар удирдлагаараа дуудан, тэд хосыг нэг зүйл хэлэхэр шийджээ. Нисгэжтийг хариуцсан Захирал Андерсон түүний сансарт гарахад бэлэн болсон хэмээн, хоёр дахь нисгэжээр чухал ажиллагаанд явуулахаар болсныг хэлв. Захирлыг сонсох хосыг үүнийг 30 жил хүлээсэн гэж баяртайгаар саналыг зөвшөөрч, дараа нь тэрээр эхнэрдээ сансарт нисэн гэдгээ хэлэхэд адилхан нөхрөөрөө бахархаж байлаа. Хосыгийн гэр бүл түүний зурагтаар үзэн, тэрээ сэтгүүлчдэд өөрийнхөө түүхийг ярин, бэт үеийнхэн төлөө сансарлуу нисэх гэж байгаа тайлбарлана. Марааш нь хосыг явахаасаа өмнө гэр бүлтэйгээ тэрвэрлэдэн, удалгүй тэрээр нисгэжд байрлах өрөө хүлээж авах бөгөөд, нислэгийн өмнөх өдөр хосыг эхнэрдээ сайн байгаа хэлэхэд адилхан түүнийг нэг хүнтэй уулзуулахаар болов. Тэр олон жилийн дараа багштайгаа уулзсан, хаттай ян өөрт нь өгч байсан зургийг харуулхад, хосой түүний урмаар амьдрал нь өөрчлөгдсөн хэмээн багштай баярлж байгаа илэрхийлнэ. Тухайн өдөр NASA ажиллагаанд оролцоход нисгэжтийн багийг танилцуулан, хосойгийн багш мөн гэр бүл нь түүний сансарлуу нисгийг тэсж ядж байлаа. Оройн хосой эхнэртэйгээ уцаар ирэн аавсаа уучлахгүй байгааг нь дамжуулж өхий өсөж, тэрээ унтахаас өмнө аав ээж, найз, гэр бүл нь түүнийг үргэлж дэмжиж ирснийг санаж, эхнэрийнхээ эсүүгийг бодсоор өглөө өгддөг. Ажлаа эхлэхээс өмнө нисгчд биеийн байдлаа шалгуулж, тэд нисгч хувцас өмсөн хөл рүү явхад маш олон хүмүүс уг түүхүүлж явдлыг үзэхээр тухайн газар цугларчээ. Удлгүй хосой багийнхантайгаа хамт хөлөгт орж, тэд сансарлуу хөөрөх ба адилхан нөхртөө санаа зовж байсан ч хөлөг амжилттай хөөрснийг цонхоор хар зогсон. Ийхүү нисгчд агаар мандлаас гарч, хосой сансарт гарсандаа итгэж өгөлгүй сансраас дэлхийг ажиглан, тэрээ маш олон жилийн дараа сансар нисгч болох мөрөөдөлдөө хүрч чаджээ. Киноны төгсөлд хосой Эрнандесийн сансар төрч үе бодит үйл явдлыг харуулах бөгөөд, эцсийн түүний баг даалгавар амжилттай биелүүлэн гэртээ буцаж ирснээр Мелия Майсвэ гэдэг нэртэй энэхүү кино дуусдаг байна. Хэрвээ та бүхэнд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дарж, мөн сувгатаа subscribe хийж нэгдэрэй. Бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзсай. Түр баяртай.